Та Азийн тухай хэр мэдэх вэ? Та түүний хязгааргүй тал нутгийн талаар хэр мэдэх вэ? Та тал нутгийн салхимт бааtruудын тухай хэр мэдэх вэ? Та тал нутгийн агуу их торгоны замын домогт нууцудаас хэр мэдэх вэ? Сэлэн мэт хурц, ээлт мэт бүг агуу хүчийг сентиндэн задарсан домогт хаадын агуу дүрийг Босоо Монгол бичгтээ шингэн дүрслий бодлын ертөнцийг сэрүүлэн тамглая. Ухаанд хаттын хаан гаргасан жимээр уртын дуга дуулан бүжи уужуу сэтгэлээр урлсан дурдандан уран гарын үзэсгэлэнгэн гайхуулъя. Босоо бичгээс төрсэн Монгол соёлон харуулъя бодлоо шингэн урлсан Монгол үзэсгэлэнгэн гайхуулъя.